Монголын говьд амьдрах мацаал яг 1920-д оны үед баруун алтай аж ахуйн хавьас олж илрүүлсэн байдаг. Орсын эрдэмтэн Оцлав Соколов эрдэмтэд бол мацаал яг бие даасан төрөл зүйл гэдгийг нотолж одоо биологийн шинжилгээ ухаанд бүртгүүлсэн байгаа. 1953 онд мацаал яг агнахыг хоригэлж улаан ном оруулсан байдаг. Нас бий гүйтсэн эр мацаалыг шармаахаа эмийг нь эвш гэдэг бол үрдлийг нь алманцэг гэдэг байгаа. За уг алманцгийг 1982 онд Сангима гэдэг шинжилтийн багш анх өгсөн байсныг нь олоод Түмэн Жаргал гэдэг хүн бол 2019 онд музейд өгсөн байгаа. Түмэн Жаргал гэдэг хүн бол мацаалыг аврах Монголын алхам төрийн бус байгууллагын байгуулсан юм байгаа. Энэ уг танхимыг төгчүүлсэн. За мацаалай бол Баян-Онгор аймгийн Шинжис, Баянговь, Баян өндөр сумдуудын нутгаар хөвчлэн амьдарч байгаа. Мацаалай нь 11 сард ичээд 3 сар ичээнээсээ гардаг. За өөрийнх нь дуртай жимсгүй л одоо бажуун гэдэг жимс байна. А мөн говь дурддаг хармаг, зэргэн гэх ургамал иддэг бол мөн говийн одоо мөлхөгч амьтдаар хоолдог юм холимог мэтчтэн байгаа. 5-6 сард бол ороо хоцолтойн орж 8 сар хэлэн тээдэг байж байгаа. Монголын одоо говьд нийт одоо бол 30 орчим болов мацаалай тоологдсон байгаа.